Төрийн албаны ерөнхий шалгалт өнөөдөр орон даяар нэгэн зэрэг эхэллээ. За 2023 оны 3 дугаар улирлын төрийн албаны шалгалтын бүртгэл энэ оны 8 дугаар сарын 16-наас эхэлсэн бөгөөд Улаанбаатар хотод нийтдээ 1604 иргэн шалгалт өгөхөөр бүртгүүлсэн юм а. Төрийн албаны хуульд зааснаар за энэ хүү шалгалтыг улирлд нэгээс баггүй удаа зохион байгуулахаар төлөвлөсөн байдаг. За энэ онд төрийн албаны нөөц бүрдүүлэх ерөнхий шалгалтыг хуваарийн дагуу 4 удаа зохион байгуулахаар төлөвлөжээ. За улсын хэмжээнд 3200 орчим хүн төрийн албаны шалгалт өгч байна. Төрийн албаны шалгалт захимжсанаар хөндлөнгийн нөлөөгөөр ил тод нээлттэй явагдах боломж бүрдсэн гэж үздэг. За өнөөдрийн шалгалтын нээлтэд JICA байгууллагын төлөөлөл ирж оролцсон. Тус байгууллагын засаглалын газрын дэд дарга Ямамото Миноко манай байгууллага 1993 онос буюу Монгол улсын төрийн албаа шинжилгэж эхэлсэн цагаас дэмжлэг үзүүлж ирсэн. Төрийн албаны шалгалтыг өндөр түвшинд зохион байгуулдаг нь харагдчихна. Япон улс одоо хүртэл цаасаар шалгалт авдаг бол Монголд улс орон даяар нэгэн зэрэг цахимаар авч байгаа нь дэвшилтэй байна гэдгийг тодтолж байсан. Хүний оролцоогүй ил тод нээлттэй өвж байгаа хордон тэр даруйдаа хариу гавчдаг. Ер нь Монгол улсын төрийн албаны шинжил 90 оны өвчлөлт шинжилт эхэлсний дараа 1993 оны үеэс эхэлсэн. Манай хүн амын 60-65%, 35-аас доош насны залуучууд бид залуу үндэстэн. Энэ залуу үеийнхний сэтгэлгээ, хүсэл эрмэлзэл, сонирхол нийцсэн ийм төрлийн ажил явагдаж байгаа шүү дээ. Төрийн албаны зөвлөлийн зүгээс баримтлаж байгаа, төрийн зүгээс баримтлаж байгаа бодлого юу гэхээр иргэдэд хэрэгдэлгүй байдлаар тэр шалгалтын агуулга, хэлбэр, зохион байгуулалтыг бол хийх ийм одоо бодлогыг барьж байгаа. Тэр утгаараа төрийн албаны шалгалтын тест одоо бүх материалуудад урагшлаад бэлтгэгдсэн. Одоо иргэд түүнийг урчилж үзээ судлаад яг ямар хэмжээний агуулгатай одоо хэдийн ширхэг тест, ямар одоо хэлбэр чиглэлээр ирэх вэ гэдэг бол бүгд мэддэг. Эндээ бэлдээд шалгалтын тестүүдийг бол юм утгад дом болгоо гаргацсан байгаа, цахим хэлбэрээр гаргацсан байгаа. Урчилсан сургалтуудын одоо тодорхой хэмжээнд мэрэгсэн албаа хэсэр хийж байгаа учраас шалгалт өгч байгаа иргэд маань одоо хаана очиж ямар хэмжээний одоо агуулгатай шалгалт өгч байгааг өөрчлөлт мэдтсэн байх юм. Бүрэн боломжийг бүрдүүлсэн байна. Тэр чухалгаараа одоо магадгүй 10 жилийн өмнө төрийн албаны шалгалт өгч байгаа иргэд өгсөн иргэдээ нэг 15-20% тэнцдэг байсан бол өнөөдөр энэ тоо бол нэлээд өсөж одоо 40-50% тэнцдэг юм хэмжээнд хүрсэн байна. За төрийн албаны иргэний шалгалт өгөө тэнцсэн иргэд төрийн албаны нөөц бүртгэгддэг. За энэ нөөц бүртгэснийхаа дараагаар бол төрийн албан төрийн байгууллагуудын зүгээс одоо шинээр ажилтан сонгож шалруулж авах тухай хүсэлтээ төрийн албаны салбар зөвлөлт, төрийн албаны зөвлөлд рүү илгээгээд тэр хүсэлтийн дагуу одоо төрийн албаны тусгай шалгалтын цар тавлагддаг. Тэгэхээр иргэд маань юу нараа харахгүйгээр одоо миний ажил мэргэжил одоо ямар ажлын байран дээр тэнцэж гэнэ үгдгээ бол төрийн албаны одоо тэр сонгож шалгалтын тусгай шалгалтын одоо зарын хүрээнд үзээд нийцч явал тэрэндээ одоо бүртгүүлэх хүсэлтэ захимаар илэрхийлдэг. Энэний дагуу одоо байгууллага одоо салбар тодорхой одоо ажил мэргэжлийн хүрээнд одоо төрийн албаны тусгай шалгалтанд хамрагдаад ингээд төрийн жинхэнэ албаа гэж болох процесс нь явагдаж байгаа. Төрийн албаны тухай хууль зааснаар шалгалтыг улирлд нэгээс доошгүй удаа зохион байгуулахар зохицуулагдсан. Энэ онд төрийн албаны нөөц бүрдүүлэх ерөнхий шалгалтыг хуваарийн дагуу 4 удаа зохион байгуулахар тогтсон. 3 дугаар улирлын шалгалтыг нийслэлийн нутгийн захиргааны яармагдах зохицуулбарт зохион байгуулж байгаа бөгөөд 3 хоног үргэлжлэнэ.